Сайн байцгаана уу хүн төлөгчдөө. Өнөөдөр 19 оны 8 дугаар сарын 6-нд дефакто мэтгэлцээ нэвтрүүлгээрээ бид орон даяар өрнөж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хилэлцүүлэгт ярилцсанд оролцохоор нутгийн өөрөө удирдах ёсыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бэхжүүлэх үгүй юу гэсэн сэдвээр явуулах гэж байна. Бидний нийгмийн зөвшөлтслийн суур гэрээ болсон үндсэн хуулинд өөрчлөлт хийхдээ нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулна гэж заажээ. Гэвч уг зарчмыг бодит байдал дээр хэрэгжүүлэх асуудал өнгөрсөн хугацаанд маргаантай явж ирсэн. Одоо өргөн бариад буй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөч нутгийн удирдлагатай холбоотой асуудлууд мэрэгжлийн төлөвгөө олон нийтийн дунд өргөн хилэлцүүлэг явуулах үнэхээр шаардлагатай. Өнөөдрийн манай нэвтрүүлгийг мөн бид жаргал доогуур зураас дефакто Twitter энэ сошиал медиагаар бид та бүхний асуултыг хүлээж авна. Жаргал доогуур дефакто. За ингээд өнөөдрийн мэтгэлцээнд оролцож байгаа хоёр эрхмийг танилцуулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нутгийн өөрөө удирдах ёсыг бэхжүүлнэ гэж ноён тавуу сүрэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн ажлын хэсгийн дэд ажлын хэсгийн гишүүн. За миний зүүн гар талд үгүй нцааж ноён инх болд улс төр судлаач харьцуулсан эрхцүү магистр. За, Товуу Сүрэнгуй. Оросын холбоот улсад Москвад хүнсний үйлдвэрийн их сургууль төгссөн техникийн ухааны магистр хүн. Улсын баг хурлын, их хурлын гишүүн байсан. Одоо улсын хурлын гишүүний зөвлөх. Зүүн гар талд байгаа эрхэм бүхчлөөний инк бол. Муис төгссөн хуульч. Америкт Индианагийн их сургуульд хуулийн магистр, Сингапурт Ликуан Югийн нэрэмжит төрийн бодлогын сургуульд магистр. Удирдлагын академид багш ажиллаж байсан нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд тэргүүлэгчээр тэргүүлэгчдийн нарийн бичгийн дараа ажиллаж ирсэн. За ийм хоёр хүндтэй эрхэм манай хилцүүрт орохоор ирж байна. За ингээд манай мэтгэлцээний хаан дотоод журмын дагуу миний баруун гар талд байгаа Товуу Сүрэнгуй 4 минутын туршид яагаад энэ нутгийн удирдлагыг бэхжүүлж байгаа өөрчлөлт орж байгаа юм бэ гэдгийг ярина уу. За эрхэм үзэгчдийн хаан энэ оройн төмөн амгалан гайлтхая. Тэгэхээр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг ид хэлэлцэж байгаа энэ үед дефакто мэтгэлцэн явуулж байгаа нь чухал ачаалалтай гэж бодож байна. Яагаад гэвэл өнөөдөр мэтгэлцэж байгаа энэ бол бид хоёрын мэтгэлцээн бол чухам энэ нэвтрүүлгийг сонсож байгаа олон түмэнд ямар ашигтай үр дүнтэй мэдээллийг өгөх вэ гэдгээр энэ одоо үр дүн нь хэмжигдэх байхаа гэж ингэж бодож байна. Энэ бол ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөх хэн мундаг байна вэ гэдгийг шалгаруулах мэтгэлцээн бишээ. Энэ бол чухамдаа ард түмэндээ ямар мэдээллийг яаж хөрвөх вэ гэдгийг өргвэ гэдгээ дүгнэх юм мэтгэлцээн гэж ингэж ойлгож байна. За Монгол Улсын Үндсэн хуулийн 4-р бүлэг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлаг гэсэн ийм нэртэй энэ бүлэгт 3 одоо чиглэлээр нэмэлт өөрчлөлт оруулахаар төсөл тусгагдсан. За 1-р чиглэл нь бол хотын эрх зүйн байдлаа холбоотой. Хотын эрх зүйн байдлыг тодорхой болгохтой холбоотой ийм асуудал байгаа. Тэгэхээр манай үндсэн хуулийн 57-гийн 2-т засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгждэх хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэсэн ийм заалт байдгаа. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг баталсны дараагаар хотуудыг бидэн хөгжих, хотуудын өөрийн удирдлагыг сонгох гэх мэтлэнгийн энэ асуудлууд бол одоо үндсэн хуулийн дагуу
хэрэгж чадаагүй өдийг хүрсэн маргаан их дагуулсан. Ер нь хотуудыг яаж үндсэн хууль заасны дагуу өөрчлөн зохион байгуулах вэ? Удирдлагын өөрийн удирдлагыг нь яаж одоо сонгох вэ гэдэг асуудалд анхаарал тавихаас илүү хотыг засаг захиргааны нэгж болгоно гэдэгт л маргалцаар ирсэн. Энэ бол одоо бидний том алдаа гэж ингэж хэлмээр байгаа юм. Тийм болохоор одоогийн энэ үндсэн хуулийн төсөлд ямар зүйл зааж байна вэ гэхээрс улсын болон 57-гийн 2-т улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэсэн ийм одоо нэмэлт орж байна. Мөн одоо хот тосгонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг шилжүүлэх асуудлыг улсын засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын их хурл тогтооно гэсэн ийм одоо нэмэлт тодтол энд бас орж ирж байгаа гэдгийг одоо би хэлье. За хот тосгоны энэ заалт орсноор ямар одоо ажил урагшаа явах вэ гэж. Өнөөдөр Дархан Эрдэнэт хотын оршин суугчид Дархан Эрдэнэт хотоос сонгогдсон үе үеийн их хурлын гишүүд Дархан Эрдэнэт хотыг бие даасан гот болгох хэрэгтэй байна гэсэн асуудлыг тавьсаар ирсэн. За улсын их хурлын гишүүн Дам Бочир нар бол одоо энэ асуудлыг шийдвүүлэхээр улсын их хурлд хуулийн төсөл өргөн барьж байсан. За тэгээд энэ асуудлыг шийдэгдээгүй өнөөг хүрсэн. За өнөөг хүрсэн гол одоо шалтгааныг үл би төрөө хэлсэн. Тэгэхээр ямар ч байсан үндсэн хуульд тодорхой хэмжээний нэмэлт тодтол оруулж гэж энэ асуудлыг шийдэгдэх юм байна гэж ингэж үздсэн учраас энэ одоо заалтыг хийж байгаа юм. За мэдээж хэрэг Дархан Эрдэнэт хотоос сонгогдсон гишүүд за зарим манай иргэдийн төлөөлөл энэ заалт бол бас дутуу байна гэж ингэж одоо үзэх хандлага бол байгаа. Ер нь Дархан Эрдэнэт хот бол одоо нийслэлийн дараах статустай засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж байх ёстой гэсэн ийм яриад байгаа. За өнөөдөр бол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж байгаа юм уу байгаа. Анх түүхнүүд яаж ихсэн гэхлээрээс 92 онд үндсэн хууль батлагдаад үндсэн хуулийн гавсралтын тухай хууль батлагдсан. За энэ гавсралтын тухай хуулийн 4-р зүйлийн 3-т бол нэг заалт үлдээсэн. Тэр нь юу гэхээр Дархан Эрдэнэт Чойр готыг хот тосгоны эрх зүйн байдлын хууль батлагдж хотын өөрийн удирдлагыг зохион байгуулах хүртэл одоогийн байгаа нутаг дэвсгэрээр нь аймгийн эрхтэй байхаар тогтооно гэж ингэж одоо тэр хуульд орсон. Тэгээд энэ заалт хот тосгоны эрх зүйн байдлын хууль батлагдсны дараагаар өөрчлөгдөхгүй явсаар өнөөг хүрсэн байгаа юм. Аймгийн одоо эрх хэмжээтэйгээр. Тэгэхээр энэ сая миний одоо хэлсэн улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно, хот тосгонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг шилжүүлэх асуудыг засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын өхөрл шийдвэрлэнэ гэсний дагуу бол энэ хотууд бол одоо бие дааж өөрийн удирдлагаан сонгох за мөн одоо хот тосгоны одоо сонгодог утгаар гэж хэлий хөгжих ийм боломжгүй бүрдэн гэж төсөл санаа ажиллагчд бол үзэж байгаа. За би хотын тухайд овчхондоо ийм зүйлийг яриад өргье. За. За та яг саяхтаа бас уйлдуулаад гэхдээ яагаад энийг бэхжүүлэхгүй вэ гэдэг өөрийнхөө нотлохоо ярина уу. За баярлалаа. Энэ орон мөндийг Монгол Улсын Үндэс Болон бүрт үзэл суугаа нийт иргэдтэй хүргье. За маш чухал асуудал л да. Үндсэн хууль гэдэг бол нийт Монголын бүх ард түмэнд хамааралтай юм асуудал. Энэ аль нэгэн нам, аль нэг хүчин хамааралтай, аль нэгэн судлаач хамааралтай гэхээсээ илүү цаашдын Монгол Улсын 30 жил, 50 жилийн ирээдүй ямар байх вэ? Бидний хүүхдийн ирээдүй ямар байх вэ гэдгийг шийдэх ийм асуудал юм аа. Тэгээ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой яригдж байгаа асуудлуудыг судлаачид болон тодорхой мэдээлэлтэй хүмүүс бол одоо мэдээж ойлгоод байгаа. Гэхдээ яг иргэд маань бас завгүй маш олон одоо амьдралын асуудал донд байгаа учраас их энгийнээр ойлгомжтой ярих шаардлагатай байна л да. Ер нь бол улаан үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахгүй гэж эсэргүүцээд байгаа тал бол одоо миний хувьд судлаачид хувьд бол биш юм байна. Өөрчлөлтөө яаж оруулах ёстой юм? Өөрчлөлт субъект нь өөрөө ёс зүйн тодорхой хэмжээний ирэх байна уугүй юу гэдэг асуудал байна. Өөрчлөлт цаг нь болсноо уу гэдэг асуудал байна. Өөрчлөлт цаг нь болсон гэж үзэх юм бол
нэгэн тэр өөрчлөлтийг бол зоригтой бөгөөд дөрвтэй хийж бас чадах ёстой гэдэг ийм асуудал байгаа. А хэрвээ чадахгүй ойр зургийн косметик шин чанартай өөрчлөлтүүд хийх юм бол үндсэн хуулиндаа гар хүрч хэрэггүй гэсэн ийм одоо судлаачдын байр суурьтаа бол нэг талаасаа бол би санал нэг байдгийм аа. За шууд үндсэн сая тав сурунгаа ярьсан асуудал руу орё. Сонирхолтой ийм сэдвэл дээ. Хот тосгоны иргэцэн байдлын үндсийг хуулиар тогтооно гэж одоо өнөөдрийн Монгол Улсын үндсэн хууль 92 онд батлагдсан үндсэн хуульд бол байж байгаа юм аа. Хот гэдэг бол өөрөө байгуулагдаад байгуулагдахдаа иргэдийн өөрчлөлтийн санаачлалаар бий болдог. Манай үндсэн хууль нь суусан, Европын хартийн одоо тэр дүгнэлт суусан 90 онд бий болсон гэдэг ардчлалын өөрийнх нь нэг маш том ололт. Иргэд өөрсдөө хотынхаа удирдлагыг сонгож байдаг. Эдийн засгийн өөрийн тодорхой хэмжээний боломжтой боломж үүсэх болгонд тэр хотын тодорхой иргэдийн төвлөрөлд үүсч байдаг. Нэг төрлийн одоо гадаад үг оруулаад хэлжлээ. Манайхд ихэнхэр мэдгэх community гэж ярьдаг. Энэ хэсэг нь бол энэ хот юм байна. А засаг захиргааны нэгж гэдээ яриад байгаа нь бол төрийн чиг үүргийг одоо Монгол улс маань нутаг дэвсгэртэй. Нутаг дэвсгэрийн зарчмаар одоо үндсэн хуулийг хийж гис. За чимд тухайн яг энэ үндсэн хуулийн ихийг одоо барьсан чимд тухайн хэлсэн үгийг би товчхон хэлье л да. Өнөөдөр бол энэ хоттой холбоотой асуудлыг юу гэж одоо ажлын хэсгийн энэ юу их хурлын гишүүд гэдэг юм уу хууль санаачлагчид оруулах гэдэг нь үхээр хотыг бол нэгж гэж үзнэ гэж. А гэтэл нэгж гэж үзэж болохгүй гэсэн ийм заалтыг бол чимдгүй тохойд хэлжсэн байгаа. За би нэг товчхон хэлээд өгчий. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг бол үндсэн хуульд гагцгүй нутаг дэвсгэрийн зарчмыг баримтлан тогтоосон. 1 сая одоо 560 мянган метр квадрат тэр газар нутгийг ингэж хувааж нутаг дэвсгэрийн зарчмыг баримтлсан. Үүгээрээ тосгон суурин бий болох бүрийд тэнд засаг захиргааны нэгж байгуулан хавсаргадаг гажуудлыг зогсоох зорилго тавьсан юм а. Гэтэл хотыг устгасан, хот байхыг хориглосон гих зэргээр үндсэн хуулийн заалтыг говьлон бичих нь үзэгдэж байна. Хот суурин бол нутаг дэвсгэр биш агаад корпорацийн гол шинжтэй. Иймд нэг аймаг, нэг сумын нутаг дэвсгэрд хідэн ч хот тосгон байхыг үгүйсгэж болохгүй юм а. Энэ бас аймаг, сум, баг аль нэгэн хот тосгонд төвлөрхийг бас үгүйсгэж болохгүй гэж. Тэгэхээр яг байгаа асуудал нь бол яагаад нэгж гэж оруулах гэдэг юм бэ гэхээр зовлонгийн бол би гадарлаж байгаа юм. Жишээлбэл одоо Хөвсгөл аймгийн хатгал тосгон тийм ээ. Өнөөдөр нийтдээ их хурлын дарга хэлж байгаа бол 40 тосгон байна гэж байгаа. За хатгал тосгон. Гэтэл хатгал тосгоныгоо Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын нэг баг болгочихсон. Тэгээ амьдрал дээр яагаад баг болгож байгаа юм бэ? Энэ чинь тусдаа тосгоноороо ингээд яваа тосгоны захиргаач нь иргэдээсээ сонгогдоод ингээд явж болдгоо мүү гэд ингэхэр үгүй ингээд одоо төсвийн тухай хуулиар тодорхой одоо зардлуудыг нь шилжүүлэх гэхээр заавал нэгжээр дамжуулна буюу нэгж гэдэг ойлголт нь одоо манахаар бол нөгөө аймаг, сум, дүүрэг, баг тийм ээ энэ ойлголт биш. Энэ ингэж дамжих хэвээр учраас шууд тосгон руу мөнгө шилжүүлж болохгүй байна гэж. Ингэж тайлбарладаг байхгүй. Тэгээ энийг үндсэн хуулиар нэгж гэж оруулснараа засна гэж байгаа. Үгүй. Энийг бол бусад органик хуулиудаараа төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулснаар шийдэж болох шүү дээ. За. Яг үндсэн хуульд хөрөхгүйгээр яг ийм маягаар өөр хуулиараа шийдвэр яагаа болохгүй гэж. Би ер нь болохгүй гэж бодохгүй байгаа шүү. Болно байх гэж бодож байгаа. Гэхдээ энийг хийгээгүй өдий хөрсөн. Хийгээгүй өдий хөрсөн. Тэгэхээр энийг хийлгэхийн тулд юу хийж байна вэ гэхлээрс төсвийн тодорхой хэрэг мэдл. Удирдлагын тодорхой хэрэг мэдл. Өөрөөр хэлбэл засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын тодорхой хэрэг мэдлийг бол хот тосгонд шилжүүлэхгүйгээр хот тосгоны асуудлыг шийдэж болохгүй. Би энэ хултын саналтай нэг байна. Тэгэхээр нэгж гэж хэлэхэд хэцүү байна гэдэг нь шүү дээ. Нэгж болгоно гэж бид энд бол бичээгүй. 57-ийн 1-д нь хийвэл нэгж болох гэдэг юм. Аа. Үндсэн хуулийн 57-ийн 2-т нь хийвэл тэр улсын болон орон нутгийн зэрэгтэй хот тосгоны иргэцэн байдлыг хуулиар тогтооно гэдэг нь шүү дээ. Тэр чинь үгүй хөлс хот засаг захиргаа нутаг дэвсгийн нэгждэх хот тосгон сонгодог утгаараа хот тосгоны жамаар хөгжих тэр одоо үүдийг нээж байна гэж. А тийм учраас тэрэнд одоо тэр тодорхой эрх мэдлүүдийг шилжүүлэх асуудыг одоо засгийн газрын өргөн мэдүүлсэн улсын хууль шийдвэрлэнэ гэж хэлж байгаа нь юу гэхээрээс магадгүй төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах а засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ийм асуудлууд бол цаана байгаа. За тэгэхээр хараа ингэж ярьж штэ аймаг хот хоёрыг адилхан болгоно гэж ерөнхийлөгчийн тамгын газрынхан хэлж байгаа. За тэгвчээ гэж бодоход А улаан улсын нийслэл гэж хотыг бид нийслэл гэж хэлнэ. Улаанбаатар гэж байхгүй гэж хэлж байгаа. Тэгсний үр дүнд өнөөдрийн Улаанбаатар хот чивэл нийслэл нүүлэгчгүй бид заавал Улаанбаатар гэхгүй гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд Улаанбаатар хотын 6 дүүрэг нь тус болгоно хот болчих гээд өнөөдрийнхөө одоо өгж байгаа сандаа. Тэгэхээр бид нар
Өнөөдөр Улаанбаатар хотын хан уул дүүрэгт байгаа хүн хан уул хотод амьдрах гэдэг шүү дээ. Энэ шин үйлч батлагдчих юм бол энэ ямар учиртай? Гэхдээ одоо ийм саналуд явдаг юм байлээ. Бид нар бол энэ үндсэн хуулийн зөвшөлтлийн та ажлын хэсгийн групп тийм ээ. Тэгэхээр энэ дээр ямар хуу хэмжээний зөвшөлт хийж байгаа? Энэ дээр бол одоо бид нар яг тийм зорилго бол тавиагүй. А тэгэхдээ тийм асуудал гараад ирэхэд тэрнийг тэрэн цаад болохгүй байх учиртай. Манай энэ одоо хуулийн заалт. Өөрөөр хэлбэл засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжлэх хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэдэг байна. Нийслэл гэдэг засаг захиргааны нэгжид хотууд үүсхийг бид бай гэхгүй. Бид өнөөдөр юу гэдгийг одоо 61-ийн гарам гэд том тосгон байгуулагдсан байна. Тэгтэл тэнд засгааны одоо иргэдэд зүлэг төрийн үйлчилгээ хол бай. Цонгон хайрхан дүүрэг рүү одоо явдаг. Тэгвэл тэрнийг нь тосгон гэж дусдан тосгоны статус өгөөд тэр тосгонд нь жухамхүү тэр эрхүүдийг тосгоны захирагчд нь шилжүүлэх энэ асуудлыг л энэ заалтаар одоо бид хийж байгаа юм. За хараа яг энэ асуудал 61-ийн гарам өөрөө ингээд жам ёсороо олон хүмүүст нийлээд юм нэг юм community буюу хэсэг бүлэг хүмүүс бий болоод тэгээ одоо цог нийл амьдрах хэрэгтэй болж шүү дээ амьдрч байна. За яг тийм үзэгдэл цагаан хад дээр байна. Цагаан хад дээр хичнээн мянган хүн байна тэнд. Тэгээ тэрэнд цагаан хад дээр гарч байгаа ямар олон мянган 10 мянган хүн машин цуглуулж хараа тэнд чинь янз бүрийн хэрэг төв гарч ирэх юм байна л да. Уучид их юм гарч байна. Аваар ослог гарч ийн. Тэгээ бүгдээрээ хан богд сумын төсвөр дамжиж нөгөө эмнэлгийн үйлчилгээ авах болчиход байгаа байх. Тэгээд яа аль нь амандаа шүрэхгүй хамандаа шүрэхгүй бин зин шүрэхгүй эм чин шүрэхгүй юм байдалд орчиж байгаа. Тэгэхээр таны хэлж байгаа жам ёсороо би болсон олон хүмүүсийн бүгд нөрлөв эдийн засгийн сонирхлоор. За тэр нь бүгөхийн тулд нэгжээрээ хийхгүй болохгүй тэрийг тийм байхаг үгүйсэхгүй гэж яриад. Эний шийдвэр нь юу юм тэгээ таныхаар? Үндсэн хуулийн тэр ярихгүйгээр таны шийдвэр юу юм? Тий, үндсэн хуулийн заавал хүрэхгүйгээр энийг шийдэх шийдлүүд бол биш штэ. Манай 92 оны үндсэн хуулинд ялангуяа хот тосгонтой холбоотой асуудлыг бас хуурайр нь концепцүүд их зөв хийчихсэн юм аа. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуульд батлагдсан. За түүнийг их сайжруулах хэрэгтэй. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг сайжруулах гээд одоо холбогдох судлаачид за нийслэлийн одоо өмнөх бас удирдлагууд саналуд гаргаад ингээд их хурл руу өргөн байраад хилцүүлээд ингээд явжсэн зүйлүүд бол байж байгаа. Хот гэд яриахаа би маш ингээд ярил л да. Одоо манай Улаанбаатар хот. Манай хүн амын маань тал нь үйж. Тэгэхээр нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч гэдэг. Нэг хүндээ хоёр алдан шалгаад байгаа бас. За би энийг задлж яриад ер нь товчхон бас жоохон иргэдэд ойлгуулах маягтай ингээд ярьчих юм. Ер нь манай хот тосгон гэдэг ингээд ярингууд. А нийслэл гэдэг бол 9 дүүргээ оруулж хэлж байгаа. Аслагсан 3 дүүргээ бас оруулаад хэлж байгаа. Тэ мэ? Тэгэхээр нийслэл гэдэг ингээд ярихаар одоо юу гэдгийг дипломат байгууллагууд оршин суудаг. За Монгол улсын одоо төрийн төв байгууллагууд байрладаг газрыг бол нийслэл гэж үзнэ гэж байгаа. Гэтэл бол зарим хүмүүс асуудаг байхгүй юу? За гадны бас зарим нэгэн судлаачдын төр уулзаад ингээд үүш танаа тэгвэл энэ Багнуур баг хангаад ямар олон улсын байгууллага байдгийг танаа тэнд ямар яам байдгийг юм бэ гэж. Тэ мэ? За тэгэхээр нийслэлгээд ойлгохын ингээд 9 дүүргээ авч үзэж байгаа. Улаанбаатар хот гэхэр 6 дүүргээ оруулчилж байгаа. Тэгэхээр нийслэлийн засаг дарга гэдэг нь бол төрийн үйл ажиллагааг хэрэгжүүлэх засаг төрийн төлөөлөгч. Иргэдийн хурлаасаа одоо нэрн дэвшээд ерөнхий сайд одоо томилдог. Ийм одоо статус. Одоо гавернор гэж ярьж байгаа тэр нь тийм ээ. За гэтэл дэлхийн бусад орнууд байдаг иргэдээсээ сонгогддог мэйр. Тэр бол Улаанбаатар хотын захирагч. Өнөөдөр бол одоо ерөнхий менежерийн хийгээд байгаа хэрэгтэй ажил биш. Өнөөдөр бол иргэд бол яг үсэж гэнэ үү? Энэ бороо шороотой үед энэ зам тийм ээ. Ус нь ингээд тасарчдаг жил болгоо. Одоо хүүтэн шалгуунч усгүй болчихдог. За хогны асуудал гэх мэтлэн. Утааны асуудал гэх мэтлэн тийм ээ. Энийг яг одоо боддоор эдийн засгийн утгаар менежер гэдэг маш ингээд бол компани CEO байхгүй. Тэгээ иргэдээсээ сонгогдоод ингээд ажиллаж байгаа. Энэ концепцийг бол үндсэндээ үндсэн хуулийн хийгээд өчгсөн юм байна. Яг амьдрал дээр энийг хэрэгжүүлэх гэхээр баг зэрэг халгаад ингэж явсаар байгаад 20 хэдэн жил болчихлоо. За тэгээд тэрийг хэрэгжүүлж чадахгүй болоод ирэнгүүтээ яаж яах вэ гэхээр дагалтх хуулиудаа нэгжийн одоо удирдлага нь давхар одоо тэр хотынхоо дарга байна гэдээ ингээд хийгээд тэгээд нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч гэдэг байдлаар яваад байгаа байхгүй юу. Тэгээд энийг салгаад чинь Улаанбаатар хотын одоо засаг дарга иргэд маань өөртөө шууд сонгодог болмоор байна шүү дээ. Тэ мэ? Тэр үндэ хариуцлага тооцдог болмоор байна. Гэхдээ энэ мэтчлэн зөргөттэй асахмуудыг хэрвээ үндсэн үйлэнд хийх чиглэлээр юм бол асуудлууд орулсан бол бас дэмжиж болохоор харагдаад байна. Энэ ялгааг яаж үндсэн хувьд танай ажлын хэсэг оруулж байгаа яг энэ яг энэ квалди ярьж байгаа бас зөв л дөө. Ягаад гэвэл манай нэг төршлөг байгаа шүү дээ. Хэнтэй аймгийн бор өндөр хотыг сум болгосон. Нэг гашуун төршлөг байгаа. Дархан сумын нутагт байдаг бор өндөр хот.
Уг нь бол тэрнийг сум болохгүйгээр шийдэх болцоо байсан. Тэр нь юунаас болж болсон плэс нөгөө барон дөр хотын иргэдэд хүрх төрийн үйлчлэгээ саатгаас болсон. Дахин сум руу ирж үйлчлэгээ авд. Хүн нас орсны гэрчилгээ, хүүхэд төрсний гэрчилгээ гэдэг юм. Ийм юм. Яг ийм бишээ. Энэ одоо мандал сумын түнхэл тосгон. Тослоготой замаар давхиж яг ийм бичиг баримтуудыг авд. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэр шийдэх ёстой байсан. Тэгэхээр шийдэж чадахгүй байна. Тэгэхээр шийдэх замыг нь хурцхахын тулд яагаад шийдэж чадахгүй байсан? За яагаад шийдэж чадахгүй хараа. Та хоёр ярьж байгаа руу шүү дээ. Баримт бичгэн байсан, хийхгүй ирсэн. Тэрийг хийлэхгүй байсан нэг өөр нэг сонирхол байна шүү дээ. Жишээ нь сонгогчдын тойрогтой холбоотой ч юм уу. Яагаад үди болт хийгээд хийхгүй ирчихсэн тэгээд. Би тэрнийг одоо санаатай үйлдэл гэж бодохгүй байна. Ерөөсөө манай засаг төрийн одоо том дарга нар ялангуяа томоохон удирдлагууд юмныхаа арга учрыг сайн олохгүй л гэж харж байгаа. Тэр мэдэхгүй дэ байх уу? Эсвэл хүсэхгүй дэ байх уу? Мэдэхгүй дэ байх гэж харж байгаа. Мэдэхгүй дэ байгаа. Би бар өндрийн асуудлыг яаж хийдэж болох байсан гэвэл дархан сумын, дархан сумд байдгаас том төрийн үйлчлэгээний төвийг бар өндөрт нь аваачаад л хийчихсэн бол тэр асуудал ямарч байна. Тэрийг хуучин үндсэн хуулиар хийх хоригс юм байхгүй. Байхгүй. За тэгэхээр одоо энэ үндсэн хууль өөрчлөж байгаа чинь хуучин болоогүй дэ биш. Юм байна гэж ойлгоод ш та хоёрын ярианаас. Хуучин болохгүй дэ байгаа. Тэгвэл яах вэ өөрчлөлт байгаа. Гэхдээ тэгэхээр ийм шүү дээ одоо. Бид нар бас ингээд хуучин болохгүй байна гэж яг ингээд төсвийн тухай хууль ч гэдэг юм уу эсвэл засгийн нутгийн төсвийн нэгжийн тухай хуулиас хуулиар энэ эрхүүдийг бий болгоно гэхэлээс бас тэрэн цаад болдог юмнууд байна. Тий. Манай төсвийн тухай хууль нь бол их олон янз хөдөлсөн. Нэг үе эрх мэдлийн орон нутг руугаа шилжүүлэх алхам нэг хийсэн. Тэгж байсан буцаагаа датах алхам хийсэн. Төвлөрүүлэх алхам хийсэн. За одоо бол бас арай нэг тавьж байгаа тийм хандлага байх шиг байгаа юм. Тэгээ ийм юмнууд донд засаг захиргаа нутаг дэвсгийн нэгжлэх тосхны төсвийг дусд нь одоо ингээд гарах асуудал шийдэгдэхгүй яваад байгаа хэрэг. Тийм учраас шийд гэдгийг энэ хуулиар хийж өгч байгаа. Би бол энэ бол одоо шийд гэдэг асуудал нь бол энд байна л гэж хэлж байгаа. За. За тэгэхээр нь шүү дээ. Хот суурин гэдэг чинь засаг захиргааны нэгжин юм уу? Эсвэл олон хүн бүгнэрсэн газрыг хэлэх юм уу гэдэг дээр тодорхой хариулт одоо гарахгүй аливаар нь шийдэж болно гэж ярьж байна. За шийдсэн гэж бодоё. Ямар нэг арга энэ тухай ярьчлаа. За дараагийн асуудал. Сум. Орон нутагт тэр сумын тэр даргаыг нэгжин шийдсэн гэж бодъё л та. Нэгжийн даргаыг тодорхой сонгоно гэж. За би түрүү таны ойлголтоос тэр хот гэдэг ойлголтоороо тэр хотын дарга мэя гэдэг нь тэр компани удирдах шиг ингээ хог юма янзаадаг ийм хүн аж ахуй ажлаа хариуцдаг байж нэг болох тийм ээ. Суман дээр энэ яг тэхүүгүй юу? Тэгээд хэрвээ үнэхээр сумын дарга нь ямар хэмжээнд эрх мэдэлтэй байх юм хэрвээ иргэдээсээ сонгогддог болчих юм бол. Ардчдын зарчмаараа иргэдээсээ сонгогддог болчих юм бол тэр чинь хамгийн том эрх мэдэлтэй хүн болж хувирна шүү. Тэрийг өөрчлөх нь дахиад иргэдийн саналыг авах хэрэгтэй болно доо. Энэ асуудлыг та бүхэн яаж харж? Тэгэхээр энэ асуудал шинэ асуудал биш л дээ. 2011 онд Жэс Хватер нарын 32 гишүүний өргөн барьсан төсөлд энэ асуудал байдгийг. За мөн 2015 онд энэ Батбаяр нарын өргөн барьсан 47 гишүүний өргөн барьсан төсөлд бас энэ асуудал байдаг байхгүй юу? За тэгээд энэ асуудлыг тусгаад 2017 онд олон нийтийн хэлцүүлэг явуулсан. Олон нийтийн хэлцүүлэг явуулсан чинь ерөөсөө сум дүүргийн засаг даргаыг сонгох нь зүйтэй гэсэн дүн гарч ирсэн. Дээрээс нь одоо миний гарт нэг судалгааны ном байна л да. Энэ 92 оны үндсэн хуулийн байдал хийсэн дүн шинжилгээ гэсэн. Энэ одоо нүүбийн байгууллага манай Эрдэмтэд ингээм хамтраад ингээ хийсэн дүн шинжилгээ улсын их хурлын тамгын газар хамтраад хийсэн дүн шинжилгээ. Энэ дүн шинжилгээгээр л сумын засаг даргаыг ер нь иргэдээс нь сонгох нь зүйтэй гэсэн. Ийм одоо дүгнэлт гарсан байдаг. Ингээд бид бол нэгэнт сумын засаг даргаыг иргэдээс нь сонгох юм бол сум дүүрэг ер нь сум дүүргийн засаг даргаыг сонгох юм бол сум дүүрэг ер нь ямар нэгж байх юм бэ гэдгийг бас лавшруулж судалж үзсэн. А тэгэхээр Европын олон орнууд бол энэ сум дүүрэг гэдэг бол энэ анхан шатны нэгж нь сум дүүрэг одоо тэнд чинь муниципалитет коммун гэж явж байгаа. Энэ бол үндсэн нэгж байна, суурь нэгж байна гэж ингэж тодорхойлсон. А тэгээд тэрэндээ ямар эрх хэмжээ өгч өгнө гэхээрээс хуулиар тогтоосон хүрээнд татварын хувь хэмжээ тогтоох
засаг захиргаа нутаг дэвсгийн нэгжийн удирдлагын зарим чиг үүргийг шилжүүлэх ийм одоо эрх хэмжээг олгодог. Натурыг тогтоох нөгөө өмч захиран зарцуулах. За өмч захиран зарцуулах гэдэг дээр асуулт гараад байгаа юм л да. Би таны саналыг бас асуух гэж. Энэ өмч захиран зарцуулах эрх дээр одоо бид сая энэ байгалийн баялаг хэний өмч вэ гэсэн яриа гараад байна. Энэ бол төрийн өмч биш ээ. Бүгдээрнгийнх нь өмчөө, нийтийн өмчөө гэж. За зарим нь тэрийг улсын өмчөө гэж орчуулж дээр байх гэж яриад. Public өмч гэдгийг. Английн үгийг одоо чинь олон хүнийх учраар нь улсын гэя. Нийтийн гэвэл хэний ч биш, дунд нь орхишоод байна энэ гэсэн. Яг нь нэр үгийн орчуулгын нэр томьёоны маргаан бол байгаа. За юу ч гэсэн хэрвээ байгалийн баялаг нийтийн өмч нь төрийн өмч биш юм бол тийм үү? Төрийн өмч биш те, нийтийн өмч болчих юм бол тэгэд нэг өмчийг засан захирах ирэхээрээ нөгөө сумын дарга одоо хамбог сумын дарга оюуд толгойн онлын хувь тийм ээ оюуд толгойн энэ орд газрыг захиран зарцуулах хэрэгтэй болчих юм уу ямар учир тэгэхээр чухамдаа тэр ирэх ямар хуулиар тогтоосон хүрээнд гэж хэлж байгаа юм хуулиар тогтоосон хүрээнд өмчийг хэдлэн гэдэг маань ямар өмчийн эрхийг нь тэддэр тэдүүлэх үү өөрсдийнх нь бий болгосон нэг ширээ сандал ойр зуурын юм ч байж болно. Дээрэс нь одоо юу байдгийг өөрсдөө бий болсон байшин барилга одоо тиймнүүд нь байж болно. За ер нь газартай холбоотой асуудлыг бол шилжүүлэхгүй гэсэн юм байс үүртэй байх. Одоо бол тэр газрыг зөвшөөрөх ашиглалтын лиценз авахын тулд сум мор нутгийн удирдлагаас зөвшөөрөл авна гэж хэлээд одоо энэ ийм ажил чинь явах болчихсон шүү. Энийг яаж өөрчлөх юм нэгэд тэгэхээр ер нь бол газартай холбоотой ялангуяа лиценз зөвшөөрөлтэй холбоотой ийм эрхийг бол аймаг нийслэл тэгээд засгийн газрын төвшөнд шийдэж байх ялангуяа ашиг тэмдгийн энэ олборлолттой холбоотой лицензийг бол аймаг нийслэлийн төвшөнд нь шийдэж байх ийм концепцүүд явж байна. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн өргөн барьсан төсөлдөж энэ бүр агуулгаараа орж ирсэн. Тэгэхээр аймгийн удирдлага мэдэх нь ба шүү дээ. Аймаг нийслэл тэгээ засгийн газар. Үгүй тийм. Гэхдээ за нийслэлийн Дорногой аймгийн удирдлага нь тэр орон нутгтаа тэр нийтийн өмчийг эзэмшүүлэх байгаа байгалийн баялаг гэх юм уу. Одоо тэр компани үхүү үгүй юу гэсэн юм шийдвэр ихтэй болох нь ба шүү дээ. За эн чинь болохоор төр засаг нь гадаадын хөрөнгө оруулагч компани ч юм уу Монголын хөрөнгө оруулагч компани одоо тэр орд газрыг ашиглаа гэж зөвшөөр өгчдөг. Тэгэхээр аймгийн даргад үгүй. Чанд ашиглахгүй ягаад гэвэл бидний нэг шиг мэдчихэж байгаа гэдэг. Ингэх юм бол одоо нөгөө федералны ийм тий холбооны улсын зарчим руу орчих гээд шүү. Энийг та яаж харж байна? Миний зөв үгүй юм ярьж байгаа юм. Тий зөв. Таны ярьж байгаа зөв. Би практик тулгаж байгаа одоо дефакт асуудал л да. Энэ бол. А бидний одоо хоёр дахь шилжээд орсон сэдв бол 330 сумын удирдлагыг буюу засаг даргаын иргэдээс сонгох уу? Давхраас 9 дүүргийнхаа засаг даргаыг сонгох уу гэдэг асуудлыг. За нэг энийг ярьж байгаа шүү. Тэгэхээр энэ бол за би эхэнд одоо нэг тодтол мэдэх зүйлийг хэлчихье. Ер нь үндсэн хуулийн 4-р бүлэг бол иргэдэд аль болох эрхийг өгч байгаа. Аль болох иргэдээс нь төргээд байгаа чи өөрөө эрхийг аваад тэдний татвар мөнгөг эргэж захиран зарцуулж байгаа гэдгийг логикгүй шүү дээ. Энийний дагуу бол иргэдийн хурлын бүрдэж байгаа. Нэг бас нэг одоо эрхээ эдэлж байгаа энэ ардчлалын элемент шүү дээ, тийм ээ. За мэдээж бусад орнуудад бол засаг дарга нь орон нутгийн удирдлага байдсаг дарга нь иргэдэд сонгогддог хөлрүүд байна. Гэхдээ тэр нь голдоо холбооны улс юм байна. Монгол улс чинь бол төрийн байгууламжууд нэгдмэл улс. Монгол улсын засгийн газар Монгол орон даяар засгийн газрын мөрөө хөтөлбөрийг нэг мөр одоо хэрэгжүүлэх, хангуулах, биелдэн хяналт тавих ийм үүрэгтэй. За иргэдийн хурлаасаа одоо нэрэн дэвшээд холбогдох дээчнийхээ байгууллагаар удирдлагаар томилогдчихсан засаг дарга бол засаг төрийн төлөөлөгч. Энэ логикийг л анх одоо үндсэн хууль баталсан хүмүүс бол хийж гисэн. Ер нь бол яг их газрын систем буюу Франц гэх мэтлэн зарим улсууд бол шууд одоо дээд засаг дарга засгийн газар нь орон нутгийнхаа одоо удирдлагыг томилоход илүү их мэдлэлтэй байдгийг хэлэр байна. Англи Саксоны хуулиур буюу одоо шууд иргэдээсээ сонгогдсон удирдлага нь орон нутгийн коммуны удирдлага нь бүр дээчднийхээ одоо засаг даргаас ч илүү одоо удирдлагаас ч илүү их мэдлэлтэй байгаа. Ийм хоёр хэлбэр дундаас Иберийн гэж одоо нэрлэдэг буюу Латин Америкийн орнуудын голдуу хэрэгэлдэг энэ тогтолцооны онцлогийг Монгол мань авсан. Тэгэхээр голдуу төрийн байгууламжууд нэгдмэл тэгэхээр төв рүүгээ тэмүүлсэн шинжтэйгээр ингэ зохицуулж авах.
Дээрээс нь засгийн газар одоо засаг дүрийн төлөөлөгчдөөрөө дамжуулаад шат шатандаа нөгөө засаг дарга нараараа төрийн бодлогыг явуулж авах. Ийм логиктой байхгүй юу? Тэгээ тийм учраас засаг дарга нарыг иргэдээсээ одоо сонгоно гэдэг нь сонсоход гоё боловч Монгол улсын хувьд яг сая таны хэлж байгаа ашигт малтмал тэгээ ялангуяа одоо эн чинь маш том асуудал үүсгэн шүү дээ. Тэгэхээр судлаачдын энэний зүгээр де фактоогоос гадна өнөөдөр манай улсын хөгжил саад болж байгаа ийм үйл явдлууд болоод байна л да. Монгол улс хүссэн хүсээгүй уул уурхаагаас хамаарад яваад шүү дээ. Одоо уул уурхаа муухай ярихгүй бүгдээрээ ноосноо олоороо ярьяг алилийн ярих л ёстой л дээ. Гэтэ нөгөөдхийн үгүйсгэж ярьснараа хинд одоо ашигтай байна. Хин хаанаас ямар мөнгө Монгол улсад орж ирж байгаа. Газрын доорх байлгаас орж ирж байгаа шүү дээ. Тийм. Дургу байгаа хүмүүс. Гэхдээ өөрөөр бид юуч бүтээж чадахгүй байх гэдгээ хүлийн зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ. Тэгэхэд энэ үйл ажиллагаагийн чинь яг одоо та бидний өнөөдөр ярьж байгаа энэ сайн асуудлуудаас чинь болоод зогсоо. Ялангуяа сонгуулийн өмнө улс төрчид аймгийн сумын төвшөнд зогсоо. Аймгаа төлөөлж ирсэн одоо том олон тойрог төлөөлж ирсэн хурлын гишүүн сумаа удирдах. Гэхмээр энэ улс орныг тэгтээ дгүй дефакто удирдахгүй болгох гээд шүү дээ. Тэгэхээр энэ асуудалд аливаа хурдан хариу өгөхийн тулд тэгээд энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь юу хийх юм бэ? Тэгээд яг юм хийхдээ зэрэг ийм зарчмын хоёр асуудал гарчаад байна. Тэгэхээр ярга сайхан ийм л дээ. Би түрүү хэлсэн. Энэ асуудал бол шин биш гэж. Тэгэхээр бас судлагдсан. Одоо энэний дүгнэлтэн дээр ихэд л сумын засаг даргаыг сонгох нь зүйтэй гэсэн ийм дүгнэлт асуудал. Харин дээр сонгочхоор чинь тэгэхээр сонгочхоор ийм асуудал болох нэ гэдэг асуудал бас эргдэггүй ш, эргэцэн. За. За ингээд сая бол нэгдүгээр хэлцүүлгийн дараагаар улсын их хурлын гишүүд орон нутгад яваад ирлээ. Ирсэн хойноо бол энэ арай болохгүй юм байна гэж яж байна л да. Үнэхээр орон нутгад бол энэ асуудлыг шилжүүлэх бол арай болоогүй юм байна. Бид бол анх одоо улсын их хурлын гишүүд энэ төслийг өргөн барьт бол тодорхой бодлогыг төвшүүлсэн. Юу гэвэл засгаар нутаг дэвсгэрийн нэгжийн үндсэн нэгжийн сум дүүрэг байна. Сум дүүргийн иргэдийн хорол сум дүүргийн засаг даргаыг сонгоно. Сум дүүргийн засаг дарга сонгогдсон засаг дарга төр засгийн бодлогыг хэрэгжүүлэхгүй бол огтруулна. Огтруулсан тохиолдолд тэр сум дүүргийн засаг дарга аймаг нийслэлийн засаг дарга нь томилно гэж ингэж хэлсэн. Ингэснээрээ яасан гэхлээрээс сонгогчд хариуцлагатай хүнийг сонгоорой. Хариуцлахгүй хүн сонгох юм бол та нарын эрх бүрэн эрхийнх нь хугацаанаас өмнө дээд чатны засаг даргад булаагдан шүү гэдэг ийм тохиолдлыг бол өгсөн. Ийм тав тодорхой бодлого бол орсон. Гэтэл тийм байхад ч тэгэхээр одоо бол сонгоё гэдэг нь шүү дээ. Одоо бол их хурлын гишүүд нэгдүгээр хэлцүүлгийн дараагаар орон нутгад явж ирээд л дээ. Энэ арай өөр байх юм байна гэсэн юм асуудал ярьж байгаа. Тэгэхээр бид бол яагаад тийм байгаа вэ? Ажлын гисгийн гишүүд бол юу гэж үзэж байна вэ гэхээрс хугацаа нь болоогүй гэж магадгүй. За сая энх бол ярьлаа холбооны уст. Нэгдүгээр уусууд ч тийм юм байгаа. Бидний одоо судалсан улсууд дээр нэгдүгээр уусууд ч тийм юм байна. Тухайлбал пошт байна. Пошт бол одоо Гимина гэдэг одоо коммун л да. Гимина бол одоо нутгийн удирдлагын суурь нэг гэж яатсан. Тэрэндээ бол хуулиар тогтоосон хүрээнд татвар тогтоох хүмүүс захиран зарцуулах эрхийг өгсөн байна. Үндсэн хуулиараа. А тэгээд тэнд одоо явж судалж ирсэн хүмүүс ч бас тийм зүйл ярьж ирсэн. Гэхмэчлэнгээр ийм юм бол байдаг. Гэхдээ байгаа болгоныг Монгол бас буулж болохгүй шүү дээ. Ер нь аливаа улс оронд энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж гэсэн энэ зүйлийг шийдэхдээ уламжлалтай их зөөрлөг юм байна. Айл нэгэн газрыг бид нар шууд буулгаж болохгүй юм байна гэдэг дүгнэлтэнд бол хүрсэн. За тэгэхээр та ярьж байна. Их хурлын гишүүд орон нутгаар яваад энэ болохгүй болоогүй юм байна гэж хэлж байна гэж. Яагаад ингэж хэлж байгаа юм бол? Тэг ойлгомжтой. Бидний энэ ярьж байгаа асуудлууд амьдрал дээр болохгүй байна гэдгийг маш олон одоо яг үндсүүлийн хэлцүүлэг явагдсанаас хойш олон талын мэдээлэлүүд аваад тэгээд практик дээр бас харьцуулж үзэж байна л да. Яг уу ер нь засаг дарга нараа иргэдээсээ сонгодог болчихөөсөө илүү одоо үндсүүлэнд байгаа хот тосхны одоо захирагч нарыг иргэдээсээ сонгох одоо Монгол Улсын их хурлын тогтоол байж байгаа шүү дээ. 94 онд одоо андуурааг бол 95 онд батлагдсан хот тосхны захирагчийг сонгох гэж бүр их хурлын тогтоол байж байгаа. За түүний дагуу 2015 онд нийслэлийн иргэдийн хурлаас бас тогтоол гаргаад та бүхэн санаж байгаа бах Багнуур Налаа хотын захирагчийг иргэдээс нь сонгосон шүү дээ. Тэгээ сая таны хэлж байгаа Гимине гэдэг бол коммун л да. Тий. Тэр бол нэгдмэл улс. А гэхдээ бол тэр чинь яг л нөгөө хот тосхныхоо захирагчийг сонгож байгаа тэр элемент юм байна тий.
Тэгэхээр энэ байдлыг нь улам хөгжүүлэх гэдэг юм уу, төгөлдржүүлэх хин чиглэл рүүгээ явах хэрэгтэй болохоос биш. Тэгээд одоо налаах болон Багнуур хотын захирчгийг сонгосон боловч тэр нь бол иргэдийн хурлтаага засаг дарахтаага ингээд хамтраа ажиллах тодорхой төсвийн эрх мэдлийг өгөх энэ байдлуудаар одоо ингээд мэдээлэл авах тул гацаа үүсчихсэн байна гэдэг ингэж байгаа. Гэтэл 330 сумынхаа засаг даргаыг сонгоцоход, 9 дүүргийн засаг даргаыг сонгоцоход дараа нь ямар асуудал үүсхийг бол хэлж мэдэхгүй байна л да. За, байгалийн баялгын асуудал бол Монголын нэг боломж бас аюулаа. Баялгийн хараал энэ төргээд бас ярьж байна. Энэ бол зайлшгүй ярих хэрэгтэй асуудлаа. Нийтдээ 100 гаруй сумд томоохон хэмжээний орд одоогөр илэрсэн байна гэсэн ийм зүйлийг бас мэдээлэлд ярьж байгаа. Тэгээ энэ бол зөвхөн одоогийн байдлаар. Тэг цаашдаа чинь ингээд нэмэгдэн. Тэгэхээр сонсоход гоё боловч нөгөө засаг дарга чинь сонгогдохдоо ахトゥ хамаатан садан олонтой байгаа одоо хүмүүсээ сонгогддог нь одоо хөвч байж байгаа. За, дээрэс нь томоохон одоо уул уурхаан орд эзэмшдэг нэг компани боосын тодорхой санхүүжилтаар тэр засаг дарга бол байнга сонгогдож байгаа. Ийм байдлыг одоо нэгдмэл байгууламжууд нэгдмэл байхын бодлого эсрэг явах. Ийм одоо томоохон аюулыг бол энэ засаг даргаыг сонгоно гэдгийн цаана бол байгаа юм аа. За, ер нь бол бид нар энэ үндсэн хуулийн 4-р бүлгийг ингээд ярих юм бол аль болох тэр иргэдэд нь эрхийг нь өөрийнх нь татварын мөнгөө эргээд үр ашигтайгаар өөрөө ингээд боддоор хардаг, мэдэрдэг, яг гэрээсээ гаргахтал манаа сөөх, манаа гудамж гэж мэдэрдэг тэрийг мэдрүүлэх боломж нь бол өөрийнхөө хотын захирчийг сонгох тэр эрхийг нь иргэд нь өгөх тухай асуудал юм байна. Тэр нь бол одоо үндсэн хуулиндэ байгаа асуудал юм байна. За, одоо жишээлбэл нийслэлийн 9 дүүргийн засаг даргаыг иргэдэд сонгоно гэж байгаа. Нийслэл рүү татаад ярил л да. Гэтэл нийслэлчин бол нэгдсэн бодлого авч хэрэгжүүлнэ. Инженерийн байгууламж, дэд бүтц, энэ зам. За, ингээд одоо шинэ эсвэл ашиглалтанд орж байна. Төмөр замын бас одоо юу занглаа байж байна. Авц замын занглаа байж. Энэ гурван замын занглаанд бид нар одоо юу гэдэг нь бичил хот байгуулах. Татврын хөнгөлөлтөөр тодорхой тийм ээ. Тэнд одоо эко хот байгуулах гэдэг юм уу. Ийм бодлогыг нийслэлийн удирдлага авч хэрэгжүүлэх гэхээр энэ одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлт дотор байгаа нэг аюултай заалт нь бол 9 дүүргэд сонгогдсон төлөөлөгч дотроосоо нийслэлийн төлөөллийг бүрдүүлчих юм гэж байна. Одоо бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл гэж байна. Иргэдийн гэдгийг хасаад тэгээ шууд одоо 9 дүүргийнхаа сонгогдсон төлөөлөгчдөөс тодорхой тооны хүмүүсийг шууд иргэдийн гэдгийг хасаад төлөөллийн нийслэлийн төлөөллийн байгууллага сонсоход намын төв өрөө гэж амсгад овчлох тийм ээ. Ингээд явуулчих нь гинэ. Тэгээ тэндээ очиод практиктэр ямар асуудал болдгоо гэхээр ер нь бол аль дүүрэг лугаа хин одоо их мөнгийг дүүрэг лугаа тавих байл гэдэг. Тавиулах байл гэдэг ийм асуудал болдук. Тэгээ нийслэлийн нэгдсэн бодлого дахиад хаягдна. Нөгөө нийслэлийн нэгдсэн цэцэрлэг төрөөлн байгуулна, цог утаа гэдэг юм. Бидний ярьж байгаа зүйл дотор нэг том бид нар ингээд багцсаад хэлэхгүй байгаа нэг юм байна. Энэ юу гэхдээ зэрэг яад нэрлэгдэх нь хамаагүй. Тухайн хотын тосгоны сумын оршин суугчид тэр өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчлөх боломж олдох уугүй юу гэдэг асуулт байна. Тийм шүү дээ. Хамгийн занглаа. Тэр нь бол төсвөөс өөрнө үү? Чивэл орн нутгийн байгалийн баялагийг ашигласны тодорхой хувинд орн нутагт очих ёстой юмыг очихгүй байсаар байгаад заримдаа аваад нөө муухай ааштай сайхан ааш нь хөдөлхөр өгдөг юм шиг ингэсээр байгаад нөгөө хүмүүс одоо үндсэндээ уул уурхаг эсрэг үүсдэг. Тэгээ одоо сайн бидний ярьсан бүх зүйл бол шийднэ. Даргаа бид нар өөрсдөө сонгоё гэд. Тэгэхээр төсөв мөнгөний асуудал гараад ирж байна. Эрхчлөөний асуудал гарч ирж байна. Өөрийнхөө чивэл Улаанбаатар хот баахан татвараас өгүүлчаа тэр жигээр нь уусад өгч байгаа. Тийм шүү дээ. Өөрт нь ягаад үлддэггүй. Аймгийнх нь ягаад үлддэггүй. Тэгэхээр аймгийн хөгжлийг сангийн яамнаас биш аймаг дээр байгаа хүмүүс нь өөрсдөө юу барих хэдүү мэдж байгаа шүү. Тэгээд тэр эрх мэдлийг өх талаас нь та бүхэнийг яриад байгаа чинь энэ үндсэн хуулийн өөрчлөлт гой гой юм гээд хүмүүс нэг хууль мөрийг өөрчлөнө гээд тэр юу өөрчлөх нь хамаагүй нөө миний амьдрал тэр ямар нөлөөтэй юм бэ гэдгийг л тэр малчин хүмүүс харж шээ. Хотын иргэн харж шээ. Энэ талаас нь та яаж харж? Өө тэгэхээр энэ Монголын онцлог гэж биш шүү. Яагаад гэвэл энэ сая 500 хавтгай дээр 3 сая хүн амьдарч байна. Зарим газар нь хүн ам шигүү байна, зарим газар нь хүн ам таруу байна. Хэрч бүү хэл одоо би солонгосдөг уулан дээр амьдардаг ганц хэр бүл улсаас хамгийн өндөр одоо хамгаалалттай байдаг тэр нь бол Японтай маргаантай арлыг эзэмшиж байгаа ганц хэр бүл байдаг гэж сонссон. Тэгэхээр Монголд бол ухаандаа хил захийнхаа сумдыг одоо татан буулгах гэхээс илүү тэднийг тэжээх хэрэгтэй. Тийм учраас төсөв бүл ямар нэгэн хэмжээгээр төвлөрсөн байдлаар датагдад захиран зарцуулагдах асуудал байна. Нөгөө талд нь юу гэхээрээс ерөөсөө баялагтай сайхан амьдар баялаггүй нь муухай амьдар гэж бас хэлж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ төсвийг татан төвлөрүүлэх юм байна. Зүгээр хэр зэрэг зохистой зохисгүй гэдэг бол би өнөөдөр хэлж мэдэхгүй.
зохисгүй юм зөндөө байгаа бах. А тэр зохисгүй юмыг арилгах ёстой. Энэ бас явандаа засагдах ёстой байх гэж ингэж болж байна. За үндсэн хуулиар бол үндсэн хууль бол бүх юмний шаваас бас биш. Засмийн тодорхойлдог одоо. Тийм үү болчиход байгаа юм байна. Одоогийн байдлаар бүх юмний шаваас болчиход байгаа надад. Тийм учраас одоо би бол одоо ингээд тийм төсөв нь тэндээ тэгж үлдэнэ гэдэг байдлаар энэ үндсэн хууль томьёо болох болцоо муутай. Засмийг нөгөн харин төсвийн тухай хууль за тэр одоо төсвийн удирдлагын санхүүжилтийн тухай хууль гэж байдаг тийм ээ. Удирдлагын санхүүжилтийн тухай хууль а засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлага нэгж түүний удирдлагын тухай хуулиараа энэ юмнуудаа бол одоо илүү оновчтой зохистой зохицуулаад явах бололцоо бол байгаа. Одоо ч байгаа. За яг энэ таны энэ сая онцлсан Монголын онцлогийн тухай асуудал. Энэ бол бодтой юу бодтой. Тэр 3 сая хүний шин талны хотод багтахгүй чихэлдээд байдаг. Хөдөө хүн хүрхээ байдаг. Сургууль нь тийм энэ хүүхдүүдэд нь сургууль хүрдэг. Тэнд болохоор зэрэг хүүхдүүдээсээ олон сургуультай болчиход байдаг. Тэгэхээр энийг та яг энэ утгаараа яаж зохицуулсан дээр юм бэ? Тэгээ энэ бол яг нь үндсэн хуулийн тусгатаа хүрвэл яг ярьж байгаа энэ асуудлыг энэ 57-гийн 3 л да. Одоо энэ 330 сум байж байгаа. Тэгээ маш их одоо юу гэдгийг одоо үргүү гэвэл бас оновчтой юм уу юм биш юм. Ер нь судлаачдын дүгнэлт байдаг шүү дээ. 150 гаруй сум байх боломжтой байна гэж. Ер нь аймгийн төвөөс 50 км-ийн радиустай сум гэхдээ бараг 25-аас 30 сум байж байгаа шүү дээ. Тэгээ хоорондоо 5 км-ийн зайтай сум байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг ч юм бол цэцлэхийн тулд яах вэ гэхээр үндсэн үлэн дээр байгаа 57-гийн 3 чинь тухайн иргэдээс нь өөрөөсөө та сумаа татан болохгүй гэдэг асууна гэж байгаа юм. Тэгэхээр өөрийнхөө сумыг татан болгоё гэж хэлэх юм баах уу? Аกл ерөнхийлөгчийн гаргаж байгаа тэр санал дээр бол энэ бол бодж үзэх хэрэгтэй асуудал. Хэрвээ томоохон концепцийн шин чанартай өөрчлөлтүүд хий. Энэ улс орон дэвшлиг авчирыг. Иргэдийн амьдрал тодорхой хэмжээний өөрчлөлтийг авчирыг эдийн засгийн утгаар гэж одоо засгийн томоохон өөрчлөлт хий гэж бодож байгаа бол 57-гийн 3 дээр байгаа иргэдээс нь саналыг авна гэдгийг үндэслэн гэдгийг харгалцсан гэж оруулаад ингэж шийдэх бол жишээлбэл боломж байгаа. А энэ бол үндсэндээ үндсэн үлийн одоо нөгөө төсөл тусаагүй гэдэг. Тэгээ энийг огт одоо хилцэхгүй л гэдэг ингээд л ярьж ийн л да. Тэ. Тэгээ энийг хилцэхгүйгээр олон асуудал үлдээд нь шүү дээ. Тийм олон асуудал үлдээд. Дараагийн асуудал нь тэр баруун бүсчлэн хөгжүүлэх гэдэг нэг ойлголт гарч ирж байна. Тэгээ бүсчлэн хөгжүүлнэ гэж дээр үед зөндөө их ярьсан. 10 хэд удаа ярьсан байлээ. Тэгээд хэдэн баруун аймгийн хэдэн дарга нар нь уулзаад эхлээд өөрсдийнхөө мөнгө юугаар төсвөр яхаа уулзчихад хамаг зовлонгоо яриад тэдэртний санхүүгийн хэрэгжүүлээ өгөөгүй баах уулзчихад харцсан байлээ шүү. Тэгэхээр нэг талаасаа нөгөө талаасаа баруун аймгийн 5-6 аймгийн 5-6 аймгийг зэрэг төв болгож хөгжүүлэх боломжгүй. Тэг хинийн төв гэж хөгжүүлэх юм. Тэгмэх захад орон нутгийн бүр өргөн удирдлагаар асуудал гараад ирж яг таны сайн хэлснээр яг том төвийн хилийн ойролцоо хайл байх уу? Жижиг аймгийн хилийн ойролцоо хайл байх уу? Аль нь өгөөчтэй байх вэ гэдэг ахаа асуудал гараад ирж байна. Тэгэхээр ийм юм. Энколди хэлдэг зөв. Үнэхээр судалгаагаар бол аймгийнхаа төвд 50 км-ийн радиус нь 43 сум байна. Хоорондоо 5-аас 10 км-ийн зайтай 19 сум байна. Ийм юмнуудыг бол зохицуулах шаардлагатай. Тэгэхээр тэр нь 57-гийн 3 чөдөр болж байгаа нь үнэн. Ерөнхийлөгчийн өргөн барьсан төсөл 57-гийн 3-ыг ийм асуудлыг шийдэх маягаар томьёолж арж ирсэн. Энэ томьёолыг ерөнхийлөгчтэй байгуулсан зөвшөөрлийн ажлын хэсэг ер нь энийг явуулъя гэсэн мэйлээ. Тийм учраас бид нар томьёолын нь бол одоо боломжийн хэмжээнд нь яагаад. За тэгэхээр 21-р хилцүүлэгт оруулах бэлтгэлийг хангах. 21 аймгийн өөрчлөхгүйгээр сайн сумуудыг жоохон цэгцэлж явъя гэсэн юм ойлголтоор тийм юм бол явна гэсэн үг гэж байна. Тэгэхээр одоо энэ наа зах нь 43 сум, 19 сумыг нийлээ одоо 62 сумыг хамаарсан бүтцийн өөрчлөлт болох нь гэж ойлгож байгаа тийм одоо шинэ үнцөө. Тэглээ тэглээгээд одоо дараагийн нэг асуулт. Эдийн засгаа хөгжүүлж байгаа улс орнууд хотын, мужийн өөрийн татвар авдаг. Эсвэл авж байгаа татварын тодорхой хэмжээг шууд авдаг, нэмэхгүйгээр. Тэгээд тэрнийхээ эсрэг өөрийн бонд гаргаж ийж орон нутгаа хөгжүүлэх эдийн засгийн боломжийг орон нутгийнхаа өөрийнхөө хүчээр бий болгодог энэ механизмыг энэ үндсэн хуулийг өөрчилсөн дараа ирэхгүй юу? Гэхдээ бонд гаргах эрх мэдлийн тэрийг бол одоо засгийн газар улсын хурлын төвшөнд яриад шийдэж болно шүү дээ, ер нь бол. Гэхдээ ер нь гэж ярьсаар байгаа 30 жил болж байгаа. Хичнээн жил болж. Тэгэхээр бид бол одоо энэ өөрчлөлтөөр яг одоогийн энэ өөрчлөлтөөр бол яг бонд гарах хэрэгтэй энэ төрлийг хийхгүй байна.
хийхгүй байна. А ийм зохицуултууд бол улс орнууд байдаг. Доод төшний доод шатны одоо тэр миний яриад байгаа үндсэн нэгжүүлэлт тийм эрх олгосон байна. Бонд гарах эрхийг өгсөн. А тэд нар бол өөрийнхөө амьдралыг өөрөө авч явахын тулд бас одоо тэр эрхээ их сайн хэрэгжүүлдэг дурчлах нь байна. А зүгээр манайд бол одоо энийг манай өдөрдөх хүмүүс одоо тэр асуудлыг шийддэг шийдвэрлэдэг хүмүүс онол одоо болоог үгж үзэж байгаа юм байлгүй бодвол ямар ч байсан өнөөдөр үл энэ дээр тодорхой алхам бол хийгдэх байна. А ер нь үндсэн хууль энд бас саадлах хэсгүү. Тэгээ хийгдэхгүй гэдэг нь юу сэдвэлдэ уучлаарай. Юу ер нь бол одоо нийслэлийн иргэсэн байлын тухай хуулийн дээр нийслэл хот бол үнэ цас гаргаж болно гэж залт байж байгаа юм. Тэгээд үнэ цас гарах тухай асуудлыг 12-16 оны нийслэлийн өдрлүүд нэлээд хөөцөлтөөд ингээд явсан л да. Тэгээд их хурл дээр ямар асуудлууд үүссэн бэхээр Улаанбаатар хот тусдаа одоо ингэж бонд үнэ цас гаргаж болохгүй гэдэг. Өшөө одоо хөрөнгийн бирж үнэ цасын тухай хуулиар ажиллаж ингээд хоригдчихсан юм байна. Тэгэхээр одоо дахиад нэг бас тэнд хотын удирдлага гэдэг босс гарч ирэх гээд байна гэсэн ийм асуудлууд бол нэг үйлгээд тийм ээ. Тэр тодорхой одоо засгийн газрын төвшин ч юм уу яригдсан гэдэг юм. Ингээд одоо тэр асуудал үнсэнд зогссон. А татварын асуудал байгаа. Одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр бол сум болон дүүрэг өөрөө татвар тогтооно гэж байгаа. Энэ бол их тийм одоо маш болгоомжтой авч үзэх бол болохгүй. Төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улсын хувьд бол татвар тогтоох хэрэгтэй ганцхан субъект байдаг. Тэр бол Монгол Улсын их хурл. Үндсэн хуулийн ч гэсэн заасан байгаа. Монгол Улсын их хурл бол татвар тогтоохын онцгой эрхийг бол гагцхан өөрөө хадгалдаг. За татврын ерөнхий хуулийн дээр ч гэсэн байгаа. Гагцхан улсын хурл өөрөө татвар тогтооно гэж. Тэгээ энэ дээр бол яг хуу татвар тогтооно гэдээ бичсэн татвар тогтоох юм уу татврын хувь хэмжээ тогтоох юм уу тэгэхээр хэрийгээ бас одоо энэ төсөл хууль санаачлагчд нь бас иргэдтэй гэсэн ойлголж өгөхгүй байгаа юм л да. Татвар тогтоох эрхийг хуулийн хүрээнд гэдэг гэж байгаа. Тэгэхээр тэр бол 2015 онд нийслэлийн албан нийслэл хотын албан татвар гэдэг тийм ээ одоо энэ бар ресторан зоогийн газар арх сакторхондоогоор үйлчилж байгаа одоо хүмүүс 2% татвар илүү байж байгаа шүү дээ. Тэрийгэ хилээд байгаа юм уу? Үгүй бол ингээд хуулийн төслийн уншингууд дүүрэг болон сум өөрөө татвар тогтоох гэж байгаа. Энэ чинь аюултай байхгүй. А хэрвээ татвар тогтоох эрхийг өгөхдөө хүрж байгаа юм бол Улаанбаатар хоттой хэрэгтэй. Яг сая таны хэлсэн. Ер нь бодит асуудал өнөөдөр хаана байна вэ? Хот хот гэдээ ярихад аль нь одоо яг хот болох боломжтой юм бэ? Хот болох нөхцөлөө хангах чадаа байгаа юм бэ гэдээ ингээд аваад үзвэл энэ сая 500 600 мянган хүн амьдарч байгаа энэ Улаанбаатар хотынхоо тий? Энэ хогийг, энэ өмхийн үнэрийг тийм ээ, энэ утааг шийдэх асуудал байгаа байхгүй. Энэ дээр томоохон хэмжээний зөргөлтөө туршилтуудаа хийвэл хийх ёстой. Хот юм яриа сонгоод үз. Улаанбаатар хотынхаа иргэдээс. Ямар баах нь вэ тий? Яаж ажиллах нь? За тэр үнэ цаас бонд 2030 он төргээд ингэхэд бол дэлхийг бол томоохон хотуудын дарга нар үндсэндээ удирдана л гэж байгаа шүү дээ. Томоохон мэрүүдийн хурал бол дэлхийд даяар болж байгаа шүү дээ. Энэ чиглэл рүү бол явж байгаа тийм ээ. А тэр татвар тогтоох асуудал дээр бол маш болгоомжтой хандахгүй бол их болохгүй асуудал бол энд харагдаад байгаа шүү. Тэгэхээр инквалидийн зөв аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх татврын хувь хэмжээ тогтоох эрхтэй гэсэн найруулгаар одоо 2 дугаар хэлэлцүүлэг рүү орж байгаа. За энэ үл юу гэхээр тий хувь хэмжээ. А энэ үл юу гэхээрээс одоо суман дээр бол нэг хог хаягдлын хураамж. Яг шоо нэг юм байгаа. Нэг хоёр юм тогтоогоо яадаг юм байлээ. Хураамжудаа. Тэрэн дээр нь сумд ер нь малын холын татврыг бүр өгөх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Яагаад гэвэл бод мал олонтой газар нэг өөр, олон малтай газар нэг өөр, цөө малтай газар нэг өөр. Тэгээд бог мал, ямаа олонтой газар яах вэ гэх мэтлэнгийн одоо энэ зохицуултууд нь бол орон нутгаар байх нь дээр гэж харж байгаа. Тэгээд юмнуудаа харж байгаад тодорхой татврын хувь хэмжээ тогтоох хэрэгтэй юм уу гэнэ. Татвар тогтоох хэрэг улсын их хурлын онцгой бүрэн эрхэд багтдаг. Өөрөөр хэлбэл шин төрлийн татвар бий болгохыг бол улсын хурал бий болгохоос хаа нэгэн сум бол бий болохгүй гэдэг нь их ойлгомжтой асуудал гэж би хэлмээр байна. За. За тэгэхээр одоо бидэрт нэг 10 минут байна. Би нэг базаад нэг ямар хэмжээд байгаагаа яриач. Тэгээд та хоёрыг тэрийг аль нэг нэмэх юм байвал нэмээд яа. За ёо. Одоо өнөөдрийн одоо хэлсэн ярилцлагаас 3 асуудал гарч ирж байна. Нэгдүгээр та бүхэн сайн сонслоо. Энэ нэгж хот суурин яаж нэрсэн хамаагүй нэг юм нэг бүлэг хүмүүс байгаа юм нэгж гин засаг захиргааны нэгж юм уу эсвэл тэр оршин суугчдын нийлсэн бүтц юм уу энэ алийг ихэлж тооцох юм бэ гэж засаг захиргаа гэвэл төртөө холбоотой удирдлагатай төсөвтэй холбоотой болоо явчих. А оршин суугчд гэвэл шал өөр сонирхол бий болоод ихэлж. Яг одоо жишээ зэр нөгөө
цагаан хатны байна төв аймаг юу өмнө говьт байгаа. Тэгээ сая ярьсан дээр 61-ийн гарам гэх юм дээр. За энэ асуудал чинь одоо байгаа үндсэн хуулиндаач тэр оруулах гэж байгаа өөрчлөлтөө ч гэсэн нэг мөр тусаагүй байна гэдгийг гараад ирлээ. За хоёр дугаар бас аль алинд нь тодорхой биш байгаа асуудал болбол үгүй тэгээ тэр нэгжийнхан яад нэрлэх нь хамаагүй. Тэрий ч одоо хүн болгон удирдах байхгүй нэг нь удирдах шүү дээ захирагч гэдэг нэг хүн байна. Тэрийгээ тэгээд томилох юм уу? Эсвэл сонгох юм уу? Сонгочих бол нөгөө нийтийн өмж баялаг гэсэн энэ асуултан дээр ямар ирэх мэдлэлтэй байх юм бэ? Энийг яаж зааж өгөх юм бэ гэсэн. Энэ тодорхой биш байна. Энэ яг энээсээ болоод бид нар ийм холбооны улсын тогтолцоо руу орчих гээд байна гэсэн. Ийм хоёр дахь асуудлыг тодорхой биш байна. Гурав дугаар асуудал. Санхүүгийн асуудал. Татуураар гин үү? Төрөөс дээрээс нь хуваарлна гин үү? Эсвэл тэр баялаг ашигласныхын мөнгийг авна уу? Энэ мөнгүүдийг тодорхой болгохгүй болбол аль нэг засгаас аль нэг сайдаас хамаардаг учраас орон нутгад хамгийн их баялаг нь авж байгаа орон нутгад ер тэр нь одоо юу ч харуулахгүй байна, хилаалахгүй байна гэдэг энэ асуудал гарч ирж байна. Тэгэхээр татварыг нэмэх юм уу? Эсвэл бол татварыг хуваах юм уу? Улаанбаатар хот татвараа нэмэхгүйгээр төрлөгж байгаа татварынхаа тодорхой хэсгийг авж үлдэх юм уу? Аймаг сум. А тэгхгүйгээр нийгмийн хөгжлийг буюу бүтээх буюу орон нутгийн нийгмийн хөгжлийг шийдэхэд орон нутг өөрөө мөнгө басгах буюу бонд гаргах боломжгүй байна гэж. За ийм гурван асуудлыг тойроод одоо ч гэсэн тодорхой биш байна. Энэ шинээр өгж байгаа төсөлд нь ч гэсэн яг ингээд за яг юм байна гэсэн ийм нэгдсэн ойлголтод бид хүрээгүй байна гэсэн ийм дүгнэлтийг өнөөдрийн энэ орон нутгийн засаг захиргааны хилцүүлгээс би одоо ингээд хийчээ сууж. За энэ дээр өөрсдийнхөө саналыг тус болгоно хэлнэ үү? 3 минут. Тэгэхээр нэгдүгээр хилцүүлэгт өргөн барьсан төслөөр бол энэ бүлэг бас ямар нэгэн хэмжээгээр өөрчлөгдөж байгаа. Улсын их хурлын гишүүд энэ санал орон нутгад ажилласан ажиллагааны дүнгээр. Тэгэхээр аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагын хэрэгжүүлэх татварын хувь хэмжээг тогтоох эрхтэй нутгийн өөрөө удирдах байгууллагын чиг үүрэг төсвийн харилцааны үндсийг тухайн нутаг дэвсгэрийн эдийн засгийн нийгмийн амьдралын тодорхой онцлогт нийцүүлэн хуулиар тогтооно гэсэн ийм заалт томьёологдоод төрийн байгуултын байнгын хороогоор дэмжигдчихэд 2 дугаар хэлцүүгээр хэлэхэд ороход бэлэн болоод байна. Энэ зүйл орж ирэх юм бол бас засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж өөрөө одоо амьдрах нөхцөлөө бүрдүүлэх тийм одоо хуулийн нээлт бол гарч ирж байна гэж эндээс харж байна. Ер нь оршин суугчид сонгох асуудал бол хотын асуудал. Хотын асуудал бол төслөөр бүрэн одоо шийдэгдэхээр байгаа. Өөрөөр хэлбэл тэнд одоо удирдлагын чиг үүргийг шилжүүлнэ, мөн одоо төсөв санхүүгийнх нь болоод татварын хэмжээг дотоох ийм эрхийг шилжүүлнэ гэж. Засаг захиргааны өөрчлөлгөө бол мөн адил. Ягаад гэвэл хотын захирагчд засаг захиргааны зарим чиг үүргийг одоо олгох тухай асуудал нь бас тавигдж байгаа. Ягаад гэвэл одоо Эрдэнэт хот гэдэг байна. Орхон аймаг гэдэг байна. Эрдэнэт хот өөрөө 100 жоохон гар мянган хүн амтай. Орхон аймагт нь 95-6 мянган хүн амьдардаг. Тэгээд Орхон аймгийн засаг дарга хурал тэр нөгөө төвийн баян ямар сум бүлээ? Баян өндөр сумын засаг дарга хурал гэдээ ингээд хоёр байгуулга яг давхардчих гад байж байгаа байхгүй. Тэгэхээр энийг арилгах үүднээс Эрдэнэт хотын статустай болгоод Эрдэнэт хотын захирагчд чухамхүү тэр одоо засаг дарга хурлынхын эрхийг захирагчийн зөвлөлд нь олох ийм асуудлыг давхар шийдээд явах бололцоо бий гэж ингэж байна. Ямар ч гэсэн үндсэн хуулийн түүнчлэн нийслэлийн одоо дагуул гурван гот. Бид нар энийг бол одоо социализмын сэтгэлгээгээр энэ 92 оны үндсэн хуулийн дараагаар одоо энэ нийслэлийн дүүрэг болгосон. Энэ бол алдаа. Одоо бол энийг би даасан хотлох нь аль дээр болсон. Тийм учраас энэ бол одоо Налайх хот, Багнуур хот, Баханга хот гэдэг бол байгуулагдаад захирагчаа сонгоод тэгээд захирагчд нь иргэдэд үзүүлэх төрийн үйлчлэгээ үзүүлэх эрхийг нь шилжүүлээд ингээд явуулцгаав. Саяны таны ярьсан юм миний сайвсан 3 асууд гуруулаа орцсон явж гэн яг ийм аягаар шийднэ гэд. Тэгээд юу ч гэсэн таны ярьсанаас юу тодорхой гэхээр энэ үндсэн хууль өөрчлөлт орохдоо Баганга, Багнуур, Налайх гэсэн 3 хот бий болно. За Эрдэнэ бий даасан хот болно, Бархан бий даасан хот болно. Улаанбаатар ч нэг юм яваад байгаа шүү.
зургаан дүүрэгчэн зургуулаа хот болчих гээд байгаа. Тэр ямар төвшөнд явж байгаа? Гэхдээ тэр энэгээр хаагдаагүй. Тэгэхээр одоо бид янз бүрийн хот ирэх хаагдаагүй. Ер нь зүгээр тэр шийдэх асуудлын эхний очрох мөн үү биш үү гэдэг нь эргэлзээтэй байна. Эхнийх эхлээд ядахтаа тэр алсад байгаа гурван готоо шийдчихэд дараагаар нь тэр асуудлаа ээсэн дээр байна. Гүү тийм. Магадгүй дүүргээ оруулах юм уу? Дүүргээ очруулах асуудлыг эхлээд шийдэх нь бараг дээр байж магадгүй. За, энэ нээлттэй байна. Энэ нээлттэй байна. За, за та саяхан дээр сандаа. За, тэгээд. За, ер нь бол үндсэн хуулинд яг хот тосгонд иргэцэн байдалтай холбоотой энэ юу заалтыг оруулахаас илүү одоо байгаа нийслэл иргэцэн байдлын тухай хууль эхний төсөл их хурлаар орчсон анхны хэсэг хийцэн байгаа шүү дээ. Тэрэн дээр бол нэлээд одоо бас чухал чухал заалтууд орцсон байгаа. Тэгээ хот тосгоны иргэцэн байдлын тухай хууль, хот тосны захирагчийг сонгодог тэр сонгуулийн тухай хууль, засаг захиргааны үсрэгний нэгж түүний удирдлагын тухай хууляг задлаад босонгуй болох хэрэгтэй. За чимэдгүй олон бусад судлаачид бол хэлж ирсэн байх лээ. Тусад нь бол аймгийн тухай хууль, сумын тухай хууль гэх мэтлэн байдлаар ингэ задлаж гаргаж болох юм аа гэж. Заавал үндсүүд нь шаардлагагүй байгаа. За тэгээд тэр тосгон гэж нэрлэгдээд байгаа, хот гэж нэрлэгдээд байгаа нэгж рүүгээ мөнгө нь очихгүй байна гэдэг. Тэр бол зүгээр л манай одоо юу гэх юм бэ? Нэг сайн менежерийн тийм ээ, нэг төрийн удирдагчийн менежментийн асуудал шүү дээ. Тэр бол одоо бусад тэр шийдвэрүүдээр дагалдах органик хуулиар бол хийгээд явчих юм боломжтой асуудал юм байна гэж ингэж бодож байгаа. За засаг даргаыг бол сонгох тухай асуудал бол нэгдмэл улсын хувьд бол боломжгүй байна гэдэг асуудал дээр үндсэндээ төсөн санаачлалт бол үн дээр тогтож байгаа гэсэн нэг юм ойлголт байна. Энэ бол бас их таатай ингэ сонсогдож байна. За орон нутгад бол ирэх олгох асуудал дээр бол би санал бол нэг байдаг. Тэр талд нь байдаг. За миний ярианаас бол магадгүй орон нутгад татвар тогтоох эрхтэй болох гол энэ төр гэдэг ингээд орон нутгад бас эрх өгөхгүй гэж энэ хүн бодоод байгаа юм байна. А эрх мэдлийг бас төвлөрүүлэх гэдэг юм байна гэж ингэж ойлгож магадгүй. Ер нь бол үндсэн хуулийн одоо 4-р бүлэг бол маш мундаг шүү дээ. Дээчнийх нь байгуулга нь одоо тухайн орон нутгийн өөрөө удирдах байгуулгын эрхийг үл хөндөж болно. Үндсэн хуулийн болон бусад хуулинд нийцүүлэн өөрөө бие даан шийдвэр гаргаж болно гэсэн үндсэн хуулийн юм маш чухал заалт байдаг байхгүй. Тэгээ үүнийхээ дагуу өөрийнхөө иргэдийнхээ төлөө шат шатны иргэдийн хурлууд өөрсдөө шийдвэрүүдээ гаргаад хуу хэмжээгээ тогтоогоод ингэж явдаг юм аа. Тэгэхээр өнөөдөр яг хот болох бүрэн шаардлагыг хангасан оршин суугчдын хувьд эдийн засгаар өөрийгөө тэтгэдэг тодорхой хэмжээний дид үзэс бүрдсэн хот юу байна уу гэдээ ингэж ярил бид нар бол их цөөхөн хотын тухай л ярина да. Ер нь болж өгвөл явж энэ Улаанбаатар хот дээр төвлөрөөд л цаашлаад дарахын эрдэнэ тэгэхэд тийм ээ. Ингээд аваад үзвэл яасан юм гэж. За чаа бас нэг одоо ярил бас яах юм байгаа цаашаага хил мэлгээд ингээд ярил тийм ээ. Таны асуулт дээр нэг ийм асуулт гараад байна. 6 дүүргээ 9 дүүргээ ингээд хот болох тухай асуулт гэж. Ер нь байж болно шүү дээ яванда. Дагуул хотууд бол байж л байдаг шүү дээ. Хаяа хотууд байж л байдаг шүү дээ. Энэ бол одоо нийслэл иргэцэн байдлын тухай хуулийн дээр бол байж л байгаа. За ер нь бол бүр зөргөттэй одоо тийм саналууд дэвшүүлээд ингэх юм бол нийслэлийнхаа мэрийг заа ёо засаг дарга захирагчийг дүүргийнхаа засаг дарга нартай хамт дэвшүүлээд иргэдтэй санал болгочдөг байж болно шүү дээ. Нэг нам өөрөө шууд засаг даргаар одоо манайх ялах юм бол энэ хүн болно гэдэг. Тэгээ 9 дүүргийн засаг дарга нар нь энэ хүмүүс болно гэдэг. 9-10 хүнд үзүүлчихжээ иргэд. Тэгэл ялал так гэдэг юм бол тэр удирдлага хэрэгжүүлээд явждаг юм. Иргэдэд ийм илүү ойлгомжтой хувилбаруудыг хэрвээ одоо үндсэн хууль маань санал болгох юм бол их концепцийн томоохон хэмжээний өөрчлөлт болох боломжтой байна гэж харагдчих. За ингээд өнөөдөр их чухал асуудлаар мэтгэлзэн хийлээ. Ерөнхий хийх болох дүгнэлт бол түрүүний 3 тодруулах асуултаас гадна ерөнхийдөө бол Монгол улсын төр засагчид төлөвшөөгүй яваад байна л гэдэг дүгнэлт байна. Энийг одоо энэ өөрчлөлт бүтцтэй өөрчлөлт хийгээ төлөвшнө гэж бас 100% баталгаа байхгүй. Ямарч хууль журам байсан хэрэгжүүлэхгүй бол хинт ширэггүй. Тэгэхээр өнөөдөр болтол явж ирж байгаа энэ асуудал бол Монгол улсын засаглал муу хэвээрээ байна. Төр засагт гарч байгаа хүмүүс хариуцлагагүй дураараа өөрийнхөө хуулиа хэрэгжүүлж байна. За үндсэндээ тэгээд энэ олон жил явж ирсэн энэ авилахч нь одоо биднийг идээд байна гэсэн ийм л одоо санал бодол гарч ийн да энэ чэнэс. Тэгэхээр бид энэ үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой, нэмэлттэй холбоотой олон чухал асуудлуудын дотроос орон нутгийн өөрийн удирдлагыг бэхжүүлж байна уугүй юу гэсэн энэ асуудлаар өнөөдөр мэтгэлцээнэ хийлээ. Манай мэтгэлцээнд оролцож энэ өөрөө удирдах ёсыг бэхжүүлж байна гэдэг талаас нь ажилласан ноён тавуу сүрэн танд талархаж байна. Их баярлалаа. За үгүй гэж тодорхой бодтой олон ийм жишээ гаргаж тавьсан ноён Инх болт улс төр судлаач харьцуулсан эрхцүү магистр танд талархаж байна. Байнгын эцэст нь та бүхэнд манай нэвтрүүлгийг анхааралтай яагаад гэвэл энэ өнөөдрийн ярьсан сэдв та биднэрийн амьдралыг өдөр тутам нөлөөлөх юм хүчин зүйлүүд. Нөгөө Орсууд өөрийн цамц өөрийн биеийн хамгийн ойрхон байх гэдэг шиг
өөрийн биед хамгийн ойрхон байгаа асуудлууд учраас та бүхэн анхааралтай сонссон та үзэгчдэд талархаж байна. Манай мэтгэлцээ хоёрлоо хамгийн дараа болно. Их баярлалаа. Баяртай.